Маш зүгээр одоо нэг хилцээр л хийгдэж байгаа болохоос ш одоо яг 26 онд баригдаж эхлэх юм биш шүү дээ, тийм үстэй тий. Эхлэх юм биш, тийм үү? Тэгээ энийг харин бас тодорхой хэлэхгүй бол нийгэмд хүлээлт үүсгээл баах сургууль цэцэрлэг бариад эхэлчих юм шиг ийм ойлголт төрөөд бид нар бас гадаадын зээл тусламжийн юмнуудыг ч үзсэн л дээ. Тэгээд эн чинь хилцээрийн шатанд явбал нөгөө өрийн тааз мааз чинь толцсон учраас одоо шууд 26 онд 41 сургууль барих юм байхгүй юм шиг харагдаад байгаа. Тэрийг хэлээрээ мөн одоо тэр сайдаас суусан нэг багшийн дутагдлыг нөхөх тал дээр бас хөрөнгө мөнгө тусгайлан тавьсан бас бодлогоор дэмжиж байгаа тийм юм байгаа болов тэрийг. За гишүүн асууж бас наран барьсаа тодруулаад тэгээд дуусгая. За энэ Азийн хөгжлийн банктай хийж байгаа энэ хилцээ бол өөрчлөсөн шатны яваа дууссан. Тэгээ одоо энэ улсын хурлаар энэ хилцээг хэрвээ одоо хилцээр болгож баталж өгөх юм бол энэ бол 26 онд эхэлчих төсөл гэж ойлгож байгаа. Энэ дээр бол Азийн хөгжлийн банк бол энэ дээр шуурхай ажиллана гэдгийг бидэнд илэрхийлээд байгаа. Энэ дээр бол яг 41 сургууль цэцэрлэгийн энэ барилгын энэ жагсаалт юмнууд нь гараад ингээд яригдж байгаа юм бодиттой асуудал шүү гэдгийг хэлье. За тэр багшийн дутлагыг арилгах чиглэлээр багшийг дэмжих энэ хүрээнд бол бид бас энэ өнөөдөр энэ боловсролын зээлийн сан дээр багшийн чиглэлээр суралцж байгаа оюутнуудад тэтгэлгийг олгож байна. Тэд бол одоо 5 жил заавал багшаар ажиллах үр хүлээж суралцж байгаа. За хоёрдугаарт нь болохоор зэрэг бид бас энэ багшийг 5 жил багшилсан багш нарыг богино хугацаанд гадаадад бэлтгэхийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт орцсон ажил энийг хэрэгжүүлэх ажлыг эхлүүлж байгаа.